Хайр яндаасаа харин томорчжээ. Холбоо намайг ганцарч. Шинэ жилд орохоор болсон. Ямар холбоо? Монголын эмчлүүдрүүдийн холбоо. За. Тийм холбоо байд юм байна. Сая нэг дүү чат чинь харин чатлж байгаад орж ирлээ. За. Тэгээ шинэ жилдээ орж ин такс нь 500 мянга төгрөг чинь харин шилжүүлчлээ. За. Тэгээ манай салбарын томчуудаас очих юм байна. Манай салбарыг. Тэгээ намаагаас анзаарчлаа гэж манай салбар л байгаа сте. За. Тэгээ ингэж чинь жоохон нууцл юм арай. Хаана болох нь тодорхойгүй, хизээ болох нь тодорхойгүй. Тэгэл таксаа зарж дуусаад тэгэл над руу холбогдох юм. Миний дугаарыг аваад үлдлээ. Алей харъя. Үгүй нэг анимын зурагтай дүү. Сайн намайг тэгтээ буцаага блоклчлоо. Юу ячаад эргээд хүнээ бүрдүүлээ эргээд холбогдно гэж. Аргач үйл үү энэ. Манайх ч тэгэл баахан олонний танилуд очино. Тэгэл баялсан ч болохгүй. Пэнүүд нь гадаа нь очиод зураг хөргө авах тэгэл тухгүй байд юм байна зү. Хутлаа чи захин заллин дүртчихэж байгаа юм шүү. За юу ч холбооны нэр барьж чинь цахим заллин төртдөг. Гэ заллий гэдэг. Холбоо байдаг гэж хин чамд хэлээд байгаа. Дүү хэлэхгүй сая. Өө чи заллиулсан байж тээ. Заллаагүй. Чи жоохон хараал хүлээгэл байж илдэг. Айгу олбдохгүй л үү юм чи. А? Гайгүй л үү чи. Яриач тэ. Тэгэд хүний мөнгө тэгээ аваад залж гэж юу байсан юм чи. Заллиулсан байна.